За одоо харин үзэгч та бүхэндээ устай холбоотой мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр орчин цагт бол ус бол хүний эрүүл мэндийг тэтгэх одоо амин чухал зүйл гэж хэлж байгаа. Гэвч усаар дамжаад хүний биед бас учирч болох олон төрлийн өвчлөл бас байдаг байна. Тэгэхээр энэ талын одоо яг сонирхолтой хэрэгтэй мэдээлэл өгөх зорилгоор за би зочны уурсан байгаа. За таны эхлээд усаар дайлчих. За баярлалаа. Хоёулаа эхлээд усаач. За гайхалтай шүү ам цангац үед ус те. За тэгэхээр яг энэ амтай сайхан усны талаар ярих мэдээл өгөх эмч мэн болохоор Монголын эрүүл ах уу зөвлөх үйлчилгээний нэгдсэн холбооны тэргүүн эрүүл ах ууч халдвар судлагч их эмч за Будмаа ага. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Энэ өдрийн мэндийг та бүхэндээ Монголынхаа одоо нийт телевиз үзэж байгаа хамт олонтой хүргэе. За тэгэхээр ус бол одоо ер нь л хүн болгон шүү бас амнда ус гэж ярих нь өдөрт одоо 2-3 литр ус өө биенийхээ хэмжээнээс хамааралгүй наад чи одоо давхар хүний биеийг эрүүлжүүлдэг ус хэрэгтэй л гэж яриад байгаа юм тийм. Тэгэхээр та бидэнд хэлээч те ус ер нь одоо яг хүний биед ямар чухал зүйлтэй хэрэгтэй хэрэгцээтэй бодисыг өгч идэг гэдэг юм бэ. Дээрэс нь хүний одоо антон бүтцээсээ болоод тэр гэдэг юм усыг одоо бид нар хэдэн литрийг ер нь нэг хүн тийм ээ өөрийн одоо уух хэрэглэндээ хэрэглэх боломжтой гэдэг. За ус бол одоо байсаа хэллээ чандам гэлтнэ гээд хүний амьдралын одоо хамгийн чухал хэрэгцээтэй хүнсний бүтээгдэхүүн өдөр болгон бид нар ус уу. А энэ утгаараа бол одоо дэлхийн бүх улс орн тэр дундаа манай Монгол улсад бол хүнсний одоо стратегийн хүнсний бүтээгдэхүүнд ундны ус орж идэг. Тэгээ чанартай, аюулгүй, шаардлага хангасан ийм усыг хөрөлцөөтэй хэрэглэх нь хүний эрүүл мэндийг хамгаалах хамгийн чухал асуудал. Нэг. Тэгэхээр ун дахуун хэрэгцээнд хэргэлдэг ус маань орон сууцанд бол 1 хүн тоногт 250 л. А гэрээ хороол одоо хэсгийн төлөрсөн бас усан гамжаар хангахцсан хүн амд бол 20 л байдаг. А яг ундандаа уунааг хүн өдөрт 2.5-аас 3 л ус уухад одоо физиологийн хэрэгцээг хангах ийм одоо анхаар байдаг. Тэгээ ундны ус бол өөрөө одоо чанартай хүнсний бүтээгдэхүүн учраас ундны усанд бол маш олон хими найрлага эрдэсчлэлтэй тодорхой хэмжээний эрдэсчлэлтэй хатуулгатай тодорхой хэмжээний микро элементтэй усыг бид нар ундах үедээ ууж байж бие маань одоо биологийн тэнцвэртэй байдал алдагдахгүй усаар дамжих зэргийн одоо халдвартай болон халдварт ус өвчин эмгэг үүсэхгүй байх ёстой. Одоо их хэмжээгээр ундны усыг бас хэрэглээд одоо хяналтгүй ингээ хэрэглэх юм бол ялангуяа одоо бөөрийн өвчлөл одоо өвчлөлтэй хүмүүсд бол энэ одоо бас сөрөг нөлөөтэй. Их ус уух бол бас бүрэн өвчлөлтэй хүмүүст бол сөрөг нөлөөтэй байгаа. Тэгэхээр бид нар одоо янз бүрийн сурчлагаа зурагтаар явж байна. Хамгийн гол нь бол энэ эрүүл мэндийн байгууллагууд энэ хүний эрүүл мэндэд үзүүлдэг сөрөг нөлөөл эрүүл мэндтэй холбоотой асуудал энэ усны чанар аюулгүй байдал тийм ээ ус цэвэршүүлэх төхөөрөмж эднэрийг бол ихэнхдээ эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг сонсч байвал илүү их ач холбогдолтой. Нэр бас хэтэрхий их ус уух одоо бөөрнөөс ахвал тэгэл давхар хавгнышлд үүснэ. Хавгнышл нь бас энэ олон одоо нөө өрсөж байгаа эд эрхтнүүд чинь хөртлөө өөрсдөө хавгналд орж ирсэн байдлаас хамаарч бас одоо нөлөөлөх нөлөөлөл өөр өөр байна. Хамгийн гол нь хүн бол өглөө босонгуудаа сайхан одоо буцлагсан юм уу сайхан одоо чанартай усыг стаканаар уух хэрэгтэй. Заавал өглөө бүр хоол идэх юм. А тэгээд усыг бол ингээд залгилж уухаас илүү одоо ингээд баг багаар оочж уух юм бол биед одоо боловсруулагдах биед одоо эрэг нөлөө үүсэх нь бол илүү ач холбогдолтой. Зүгээр яг сонирхуулаад хэлэхэд одоо манайх усны чанар аюулгүй байдлыг бол ихэнхдээ халдварт өвч ирээд идэг. А ундны усаар дамжаад 20 гаруй нэр төрлийн халдвартай болон халдваргүй өвчин гарах тархах аюултай. 20 гаруй нэр төрлийн. Энэ бол хими найрлагаар. Жишээлх юм бол эрдэсчлэлд хатуулаг өндөртэй усыг одоо 25 жил ч юм уу хэр зэрэг удаан хугацаанд хэрглэснээсээ бас нөлөөлдөг. Зөөлөн устай газар бий. А гэтэл эрдэсчлэлд хатуулаг өндөртэй одоо газар байна. Энэ газар бол жишээлбэл зүрх судасны өвчлөл энэ усыг удаан хэрглэснээс өвчлөлд нас баралт бол өндөр байдаг. Тэгээ нутагчмал. Жишээлх юм бол усны фотоор байна тийм ээ. Одоо бидний мэддэг. Усны фотоор нь одоо 1.5 мг/л ихтэй юм бүс нутагт одоо фоторын илүүдэлтэй шүдний өвчлөл усны фоторонд бага байгаа газар 0.5 мг/л бага байгаа газар одоо шүдний цорох өвчин кариес гэдэг. Ийм учраас энэ бол манай улсын хэмжээнд бол ийм усныхаа хими найрлагаараас хамаарат нутагчмал өвчин бол нэлээ их байгаа. Жишээлх юм бол хөгжицсэн орнуудад бол усаар дамжаад хими бодис хордлог
өөрөлдөл усан дотор байгаа хими бодис илүү их байна гэсэн. А хөгжиж байгаа юм уу манайх шиг одоо юм ариун цэр эрүүл ах хүн нөхцөл шаардлага ангаагүй ард хүмүүс маань бас эрүүл мэндийн боловсрал мэдлэг гар угаах дадлага тийм ээ орчны бохирдол ихтэй ийм газрууд улс орнуудад бол усаар дамжсан халдвар төвч илүү гардаг. Илүү их одоо өвчлөлдөг. Тий. Тэгэхээр манай улсад бол одоо усаар дамжсан халдвар төвчин гарах эрсдлүүл маш их байдаг. Одоо ер нь харьцангуй энэ төр мэдлэлтэй авсан юм чи гайгүй ах гэж бид нар бодоод байгаа шүү дээ. Ерөнхийдөө ундны ус бол төрийн мэдлэлд байдаг. Төрийн мэдлэлд байгаа. Байнгын том хяналтанд байдаг. Ялангуяа одоо том том одоо хотуудын усны их үсгүүд бол бидтэй чи цэрэгцэн хамгаалтанд байдаг. Ийм одоо юу байгаа. За хамгийн гол нь бол манай улсад одоо халдвар төвчний бүтцэнд өөрчлөлт гарч байгаа. Жишээлх юм бол одоо 10-20 жилийн өмнө бол усаар дамжсан одоо вирус гепатит А гэцний халдвар төвч нэлээ давмгайлсан юм уу одоо байла. А яг одоо ингээд жишээлх юм бол сүүлийн одоо 17-18 өвчлөлийг ингээд хараад үзэх юм бол манай улсад бол одоо эрүүл мэндийн статистик улсын нэгдсэн статистикийн мэдээлэлээр бол манай улсад 27 нэг төрлийн халдвар төвчнөр 40 гаруй хүмүүс 42 мянга орчим хүн жилдээ өвдөж байна. Энэ одоо халдвар төвчний 24% нь гэдсний халдвар төвч. Сүүлийн үед одоо усаар дамжсан, орчны бохирдлоор дамжсан бактерийн гаралтай, газдаа энтерит, суулга, мөн одоо хоол хүнсний гаралтай хордлох халдварууд. Салмилоз илүү их одоо гарах хандлагатай байна. Жишээлбэл одоо хөвсгөл, говь сүмбэр, дорнод. Манай Улаанбаатарт бол бас хүнсээр дамжсан хордлох халдвар одоо сүүлийн үед илүү их гарч олон хүнийг хамрах юм хандлага бол бага. Анд манай имейл бол тэгдэг гэсэн урсгал усан бохир ахгүй яа гэд. Тэгэл ингээд гол мөрөн дээр ингээд очихоор тэр уснаас ингээд сайхан толгоод тэгэ шавьчгаал ингээд уудаг байсан. Одоо ингээд гол мөрөнгийн усыг ингээд уух гэхээр нэг л айдастай болчиход байгаа штэ. За энүүгээр одоо бас нэрэ бохирдлагдсан чи биш байгаа даа гэх бодол төрдөг. Манай орны хүн амын манай улсын хүн амын нэг 10-д орчим хувь нь ил задгай гол мөрний усыг ундах удаа хэрэгэлдэг. Энэ үл яг усны их усүр орон нутгатаа байхгүй байгаатай холбоотой. Гэхдээ энэ бол чанартай ус биш, бохирдлттай ус. Гол мөрний ус маань яагаад бохирдж яаг вэ? Нэгдүгээр голынхаа сав дагуу бид нар хамгаалж чадахгүй нь тий. Карьер ухаж байна. Бохир ус цэвэрлэж, бүрэн цэвэрлэж одоо ариутгаагүй бохир усыг гол мөрний усанд нийлүүлснээс болж гол мөрний ус бол бохирдлттай. Их баг одоо хэмжээний бохирдлттай байгаа. Тийм учраас зүгээр ирээдүйд энэ дэсрэн тэлхэд аль болохоор төвлөрсөн ус сангамжийн чанартай аюулгүй төгөөж байгаа усаар унд авах усны хэрэгцээг ангах асуудал айл гэр бүлийн аюулгүй байдлын асуудал. Ус түгэх байр ч гэсэн төрийн мэдлэл байх ёстой. Зүгээр надад бол нэг аймагт одоо нэрийг хэлээд яах вэ? Ус түгэх байраа хувьчилсан. Энэ бол байж болохгүй асуудал. Ус түгэх байраа хувьчилсан чинь хувьчилсан хүн наваа дахиад хүнд төрөөслүүлсэн. Юу нөгөө усны хангамжн дээр ажилт хүн эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамрагдах ёстой, нам тагж байхгүй ёстой. Тэгээд угаа цэвэрлэж ариут халдвар гүйжүүлэх бүх тэн дэглэм алдагдсан. Тэгээд тэр аймагт бол цэцэрлэгт халдвар төвчин гараад, гидсний халдвар төвчин гараад, цэцэрлэгийн хүүхдийн 80% нь усаар дамжсан халдварт өртсөн байх жишээ. Тэгээд ийм асуудал дээр бол одоо манай орон нутгад ажиллаж байгаа байгууллагууд маань маш хоорондоо нэгтлж, хамтарч ажиллаж, их хурдцтай арга хэмжээнүүдийг авч байх зайлшгүй одоо шаардлага бол тэндээс харагдаж байна. Ямар ч байсан хувьчилж болохгүй. Тийм ээ тэр энэ ч надад бас аюул ба штэ. Нэг хүн одоо нэг эвгүүхэн гадны хүн ирээл ер нь хорлог ивэл тэгэл одоо ундны усаар нь зүгээр тэр монголчууд бүгдийн л ер нь байхгүй болох боломж бүрдэж байгаа гэсэн. Эртээр үеэс манай Монгол улс бол ундны усныхаа чанарлуу энэ бохирдолд оруулах бай зоригтой бөгөө зориггүй гэдэгээр бол маш их анхаарал тавьж ялангуяа би хөлийн бүс дагуух одоо аймаг сумдын улсууд бол энэ дээр маш их сонор сэрэмжтэй байдаг. Энэ дээр бол маш их анхаарал төлөвлөж байх зайлшгүй шаардлагатай. Тийм шаардлагатай. Нэг одоо хүн болгонд дор бүрнээ анхаарахгүй бол тэгээд дээрэс нь одоо гадаач сайхан дулаар чинь гол мөрөнд сайхан одоо ингээл урсаад эхэлж дээ. Яг энэ үед тэгээд нөгөө зугаалга гэл манайхан жих явган гутал тэндээ очиод тэгээд нөгөө бохирт нөгөө л элдв янзын альчур мальчур хамаг юмаа хийгээл угаалга үйлдэл одоо бүр нэрээ ста нэг харамсмар тий. Одоо энэ усчод байхгүй чөд бид бол үндэ яах юм бэ балар шүү. Усны нян судлалын одоо нэгэн бохирдолд бол нэг 110 манай одоо судлаач Эрдэнэтэн багш нарын маа тогтоос судлаачдын маа тогтоосноор 110 км явж ицэвэрчдэг. А гэтэл химийн бохирдол орох юм бол энд ямар бохирдолор нь тэр жигээр орсон. Аюултай. Өчигдөр яах вэ нэг сайхан мэдээ сонслоо бас туулголын сав дагуу манай Улаанбаатар хотын туулгол маань одоо бид нар уудаг хотгийнхаа усыг тэжээдэг
гол их усүр шүү дээ. Тэгэхээр усныхаа их усүрийг бид нар хамгаална гэдэг нь зөвхөн хутгаан багшлалаас хамгаалахгүй. Тэр хутгийг усаар дижээж байгаа гол мөрний сав газрыг сав газраар нь хамгаалах хэрэгтэй. Тэгээ одоо сав газарт нь зөвшөөрлөгөө барилга байгууламж гараад бохирны асуудал яригдж байна. Бохир уснаас цэвэрлэх байгууламжаас гарч байгаас дутуу цэвэрлээд орж байгаа асуудал яригдж байна. Жишээлбэл Улаанбаатар хотын ун дахуу усны их усүр хутгийг хамгаалахыг үл бид нар туулголын сав дагуу бүр хэрлэн туул сав дагуу баг нуур налайхын одоо бохир ус цэвэрлэх байгууламжийн ус ямар цэвэрлэгээтэй туулгол орж энэ манд Улаанбаатарыг орсон өнгөрд бид нарын нөгөө хотгийн усыг дижээхтэй яаж одоо нөлөөлж өгнө гэдэгтэй хамтарч уялдуулж одоо судлах зайлшгүй шаардлагатай. Тэгээ маш их харамсалтай байна. Би ганцхан энэ дээр бас нэмээд нь хэлчихье. Улаанбаатар хотын туулголын сав дагуу аял жуулчлалын бүсэл одоо битгий байгуулаасаа гэж өгсөж байгаа. Аял жуулчлалын бүс одоо байгуулах юм асуудал бас яригдчихж байгаа шүү дээ тий. Би одоо жишээлбэл Хөсгөл аймагт Хөсгөл нуурын маань захаар яг одоо захтаар 20 чухал аял жуулчлалын бааз байгаа. Олон жил байгуулагдсан. Одоо энэ байгууллагуудын цэвэр усны асуудал, бохир усны асуудлыг бид нарын нүцгэн нүдээр харах юм бол тэнд них байгаад байх гэсэн сэтгэл төрөхгүй. Тэрүүнтэй нэгэн одол бид нар одоо туулголынхаа сав дагуу усыг одоо хэсгийн цэвэрлэх байгууламжтай энгийн биз эсвэл хэсгийн цэвэрлэх байгууламжтай одоо ийм бохир усны юм байгууламжтай барилгуудыг олноор барьж эхлэх юм бол уучлаар Улаанбаатар хотын одоо газар ухах тусам хутгууд гарах тусам барилга барих тусам нөгөө туулголын маань усны урсац багцаад газрынхаа гүний ус одоо гидравлик холбоотой ус тэнцэлцүү холбоотой ус маань бохирдж яадаг нөөц нь багасч яадаг орон сууц байгаад үйлдвэржээд энэ бол цааш амьдрахад улам хэцүү болно. Жишээлх юм бол одоо манай хоног нэг шөндө 16 хүн нас барж байсан ийм одоо олон улсын хөл хорой төвчин холиор гэж өвчин гарч ирсэн санаж байгаа бах тийм ээ. Энэ бол усны бохирдлтай холбоотой байсан. Усны бохирдлтай холбоотой. За Дархан Уул аймагт одоо салхитын цэвэрлэх байгууллагын жин бохир ус дутуу цэвэрлж голд ороод тэр сав дагуу байсан хараа голын ус уудаг байсан усуд бүр өрх гэр бүлээр ахトゥ нэрээрээ нийлээд бүгдээрээ одоо бүршнөй тип гэсэн өвчнөр өвчилж байсан. За нарлаг одоо Улаанбаатар хотын нарлаг цусланд 40 хэд хүүхэд гинт талбар төснөр өвдсөн хөдөөнөөс ирсэн хотоос ирсэн сайхан амрах гээд оцсон байгальд оцсон хүүхдүүд маань ундны усаар дамжсан талбар төснөр тэднийх бол худаг нэгдүгээр худгаас ус аваад 50 тонын одоо сан төвлөрүүлээд тэгээд усаа хэргэлдэг юм газар байсан гэтэл тэр сангаа угаач талбар гүйжүүлээгүй ундны хоосон ч өрөөсөө шинжилгээ хийлгээгүй ийм одоо хариуцлагагүй байж болохгүй тий. Жишээлбэл Өмнө Говь аймгийн Хаан Хонгор суманд одоо сургуулийн татвар байранд гидсний халдвар төвчин цусан суулгын дэглэлт болсон бас нэлээд хэдэн жилийн өмнө энэ бас усаар дамжсан халдвар. Яасан гэсэн чинь сургуулийнхаа хашаанд худагтай тэр худгаас усаа хэргэлдэг. Худгийн ус орчны бүгд одоо нянгийн бохирдлтай. Тэгээд тэр нянгаар одоо гидсний халдвар төвчөнд орчны одоо бохирдлаар дамжин тархсан ийм халдвар. Тэгэхээр бид нар одоо сургуулийн хүүхэд ийм одоо маягийн сургуулийн одоо хөдөө орон нутгад худаг сургуулийнхаа хашаанд байх асуудал бол зөндөө байгаа. Ийм одоо халдвар гарахгүй гэсэн одоо баталгаа үндэ алга. Тийм учраас одоо бүх шатны одоо засаг дарга маань ус хангамжийн байгууллага, усыг одоо хамгаалдаг байгаль орчин, одоо чанар аюулгүй байдлын хяналт тавьдаг манай мэрэгжлийн хяналт, эрүүл мэндийн уялдан судалдаг манай эрүүл мэндийн салбарын бүгдээрээ нийлээд одоо энэ усаар дамжих өвчин, халдвартай болон халдварт ус өвчнөөс урьдчилан сэргийлж явах асуудал бол маш чухал асуудал. Харин тийм ах шүү дээ. Яг юмтай холбоотой бодоход туслангаад ч юм уу одоо сүүл үед айлууд их хаос барьдаг болсон байх шин тий. Тэгэд айл алган л одоо ингээд гүний худаг ухах чинь гээд ингээд гаргадаг. Тэгтэл тэр нь бол нэх айхтар гүн ухааг байхад л ус гараад ирлээ гэж баярлдаг. Тэгтэл ясим дээр тэр бол одоо бохирдлогцсон ус гарч ирж байхад тэрийг бас одоо өөртөө шинжилгээ элдв юм өөхгүй болохоор мэдхгүй гэсэн үг шүү дээ тий. За хамгийн гол нь одоо туслангуудад тийм ээ. Айл өрх болон хав цахан дэргэд худаг гаргаж байна. Энэ бол нэг талаар хэдийгээр тэр ховын одоо юу хашаа газар гэж харагдаж байгаа боловч тэр худгийн ус орчин тойрондоо тэр 50 метргийн хамгаалтын бүсэнд одоо бохирдоогүй байна гэсэн баталгаа байхгүй. Ялангуяа эргэн тойрон ойр бүгд л одоо бицэх газартай, энгийн бицэх газартай айл өрхөд байгаа. Тэд нар ч бас худаг авах нь, та нар босдон ч бас худаг авах нь тэгээд тэр газрын доорх усны бохирдлын нөлөөлөл явдгаараа явагдчихэл байна. Тэгээд тийм учраас би хэллээ сая худаг гаргахыг усны нөөцийг бохирлоос хамгаалах үүднээс худаг гаргах асуудлыг одоо маш төр гартаа хяналтантай чанга авахтай авах хэрэгтэй. Хоёрдугаар тэрвээ гаргасан нөхцөлд бол бас зөвшөөрөл олгож чанар аюулгүй байдлын баталгаажт дүгнэлт гаргаж
байх хэрэгтэй. Одоо ингээд халдварт өвчин үйлрэл эхэлж байна тийм ээ. Одоо намар хүртэл ингээд үргэлжлэн усаар дамжсан халдвар одоо гаргахгүй төлөө байгууллага аж ахуй нэгж хүн иргэн бүр анхаарч ажиллах зайлшгүй шаардлага байна да. Энэ бол эрүүл мэндийг хамгаалах хамгийн чухал асуудал. Дэлгэ өгсөн бузмаа амжилттай баярлалаа. За, баярлалаа. Та бүгдийн ажилд амжилт хүсье.